За би асуулт гэсэн санал бас илья. Боловсролын ерөнхий хууль орж ирж байна, дэмжиж байна. Тэгвэл энэ боловсролын ерөнхий хууль дээр бас журмаар зохицуулж болох олон зүйл залтыг энд оруулсан байна. Энийгээ бас одоо ажлын хэсгийн явцад болоод та хасаасай гэж хүсэж байна. Тэгээ боловсрол гэдэг бол хамгийн чухал да. Гэхдээ боловсрол бол одоо гадаад хэл, топ хийцэг биш ээ. Энэ бол зөвхөн нэмэлт боловсрол. Хамгийн гол нь энэ боловсролын ерөнхий хууль да хүүхдийг хүн болох, хүн болго төлөвшөх талын зүйл залтыг оруулмаар санагдж байна. Гадаад орнууч гэсэн тэр тал дээр бол түлхүү бас ажиллаж ажилласан байдаг гэдгийг та бүхэн мэдж байгаа. Ер нь эх орноо хайрлах, хүн амьтан нэг хайрлан хамгаалах, энэрэнгүй сэтгэлийг суулгах, энийг хүүхдэд багаас нь бас төлөвшүүлэх нь юу юмас чухал шүү. Энэ бол хамгийн чухал боловсролын нэг. Тэрнээс ш ягаачгүй одоо хүүхдийг тоогоор болбаад гадаад хэлээр болгох нь бол бас одоо бага балчир хүүхдийг энэ төрүүний зорилт биш баймаар юм аа. Энэ хоёр талцаад нийгэмд бага наснаас нь хүүхдүүдийг гадаад хэл англиэр үзүүлэх нь гэж явж байна. Зарим зөвгөө, зарим буруу гэд мэдээж энийг нэг хоёр дугаар ангиас нь үзүүлэхгүй байх гэж бодож байна. Тийм ээ. Нэг хоёр дугаар ангиас нь үзүүлж болохгүй л дээ. Хөтөлбөрөөр нь явах хэвээр. Тий, сургалтын хөтөлбөрөөр. Та бүхэн мэднэ. Одоо БМБ Эрэнчинхуа гэж Их ухааны актив мэрэгчлэгч, содор хичгийн хүрээлэнгийн захирал байсан хүн өөрөө орс англи хэлтэй. Тухайн үедээ бол Монгол улсын номер 1 одоо сэхэтэн. Энэ хүн яаж их хэлээ дээдэлдэг байсан? Чихний чимэг болсон аялгуу сайхан монгол хэл минь чин зэрэгт өгд дээдсэн юм өв их боломжл сонсох бүрийн яруу баялгийн гайхан биширч сод их билэх төмөн юугаа магтан биширмүү гэж хэлсэн байдаг аа. Тэгэхээр хүүхдийг баг алчраас нь монгол хэлнийхээ гүн үнцгийн үг өгүүлбэр утга энэ болгоныг ойлгуулах нь юу юунаас чухал шүү. Харин тэр 3 4 дугаар ангиас нь англи хэлтэй ч н орс хэлтэй ч хятад хэлтэй тэрийг хөтөлбөрөөрө төлхөө ордог юм байгаа биз. Хамгийн гол нь би түрүүний хэлдэг эх орны хайрлан хамгаалах энэ байгаль орчин хүн амьтны хайрлан хамгаалах энэ сэтгэлгээг боловсролын ерөнхий хууль дээр бүр заа суулгах суулгамаар байна. Энийг нэмэлтээр оруулъя гэж бодож байна. Ер нь сүүлийн үед энэ 30 жилд манай боловсролын систем бол гадны гар хөл дэндүү дүрэгдсэн шүү дээ. Тэгээд сурах хүчгүүдэд бол одоо түүхийг говьсан одоо агуул үхээ бичвэр зохиолууд их бичигдсэн. Энэ бол ихний засах ёстой шүү. Хамгийн гол нь боловсролын ерөнхий хууль маань юу чиглэлдэггүй хүүхдийг хүм болгон хүмүүжүүлэх чиглэгдэх ёстой шүү гэдгийг бас хэлэх байна. Санал хэлж байна. За, Хаянгагийн боловсролын гишүүн үг хэллээ.